Миний оршин байна. Аль сонсож байна. Дээдс, дээдс. Аа, сайхан санаа оллоо, дээдс. Санаа байна гэнэ. Муу худалдаж авч чадахгүй бол муу гүйцэтгэл яах юм бэ? Тийм ээ. Энэ хотын иргэдийн толгойг муу бол ялгарч явах. Толгой хайгаад хоёргүй дээ. Үнэхээр мундаг байна. Хөөх, чи үнэхээр сайхан санаа байна. Гэхдээ муур гэдэг амьтан чинь ямар царай гэвтэй бэ? Тэрийг надад даах. Энэ чинь муур гэдэг амьтан юм. Legendary. Solo kill. Ингээд муурны зургуудыг харж Ult is ready. Nothing can stop us. Ally has been slain. Амьдралдаа анх удаа ийм аймаар. Legendary. Тэр харсан хүртэл ямар аймшигтай юм бэ? Даруйхан бүх иргэдийг аимшигт муур шиг чимэглэлтэй болго. Бэлээ. Darkness nurtured me, Ингээд but it's time to end its reign. Муурын баян хийж өгсөн. Зөөлөн тэтгэвэр гаргасны дараа шоколад. Аймшигтай мэдээлэл бол эсгэж. Муу байх гэдэг нь. Ачаамар эрдэнэ хуу. Өөрөө ямар Энэ аймар толгой хоёр анх удаа харж байна. Тэр чинь толгойнуудыг хуваахын тулд муур шиг болж зүтгэх хэрэгтэй байдаг. Тэрийг надад даах. Би Google дээр үзсэн. Муур маань ингэж дуугардаг. Мяу. The best assassination comes in the form of Мяу. retreat. Үгүй, бүр аймар. Мяу. Тэр наадах чинь за тэгвэл та чи иргэдэд муурны чимэглэл хийж өгөө. Харин чи муур дуугарахыг залгуулах юм байна. Мяу. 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 How exceedingly heartbreaking an outcome. Legendary. Nothing can stop us. Айд байх. Захирал таны хийсэн муурны чимэглэлээс болсон байна. Legendary. Болоорнуудыг айд бүгд муу болцгооё. Legendary. Тэрийг хадаа захирлаа. Тоглоод таавал. Хүчтэй байх уу? Legendary. Initiate retreat. Double kill. Ult is not ready. If only I could be the sacrifice. Ястаа бүгд зүрхний шидээс болоод байгаа юм биш үү? Би цадыг аварлаа. Энэ хичээрээ зүрхээ бүгд бүгдийг Толгойнууд муурны баяртай болсон ангийн бушуунуудын эвдэн төлөрөхийг харан зүрх нь голсон гэжээ. Legendary. Харин Instant kill. хотоо аварсан баатар боллоо. Kill. Launch Энэ attack. хайрцагнуудыг агуулах руу зөө. Хог хаягдаа битгий мартаарай. За юу? Гэтлээ. Сүүн крем хийхээ мартаагүй. Хүмүүстэй сайн найруулаад. Ордонгийн суултар бүрдүүлсэн бай. Хурдан ис засах хэрэгтэй юм. Instant kill. Double kill. Энэ хүн өнөөдөр ямар ирч хүчтэй байгаа юм бэ? Өө, сонсоо юм уу? Өнөөдөр My soul is mine to keep. Гурав цаг үгүй болж байгаа юм. Хүүгийн ээж аав. Ult is not ready. За хэдэн өч дээр байсан. Тийм ээ. Гоё юм байна. There are consequences. Whichever path you take. Ult is not ready. Сайн байгаа биз дээ. Legendary. Энэ бол миний хамтран ажиллагч Шоко. Ноён Талхаа сүүгээс таны талаар их сонссон. Сүү маань чимээ маш их хүндтэй тань билээ. Тэгээд дээ. Таны газар их сайхан юм шүү. Миний Энд чи би одоо Том мах. Ээжтэйгээ уулзаагүй удсан байж. Уулзаагүй удсан чи явж мах идэхгүй аа. Сүүтэй хамт явж оройн хоол идэж болох уу? Сайхан. Маш их баярлалаа. Явцгаая. Самгивсал биш үү? Самгивсал. Each other. Ult is Сүү not ready. яагаад ийм жаахан хүүхэд шиг байдгийг ойлгочлоо. Харин тийм ээ. Таны хоол гарчлаа. Is not ready. Ной хүлээгээрэй. Аав нь түлэгдсэн хэсгийг аваад өгье. Түлэгдсэн нь гоё доо. Түлэгдсэн нь Death to fair. Би чи шигтэй. Миний цогц халуун ногоотой юм идэж чаддаггүй юм чи усаар зайлаад ирье. Би одоо халуун ногоотой юм идэж чадна. Юу? Ногоотой юм? Энэ ногоотой чи идэж байгаагаа сайн хараарай. Double kill. Ult is not ready. Одоо том ах болчих чи ах болчих. Миний хүч том болсон байна шүү. Одоо дан хамгаалах хэрэгтэй байдаг. Ертөнцид өндөр болсон. Аа, Өчигдөр ээж аавтайгаа сайхан байв. Тийм ээ. Тэр ээж аавтайгаа тун газар харин ээж маань байсан. Тэгээд бүр болоогүй. Бидний маань Сүү чи хэдэн гэвлээ? Ээж аав чинь одоо хүртэл чамайг хооллодог юм уу? Тэр чи хүүхдээ болж ирсэн гэхээр Brilliant control. Superb control. Тэр тэгэж иддэггүй юм уу? Great Юу гэж play. вэ? Одоо бол бэхэрлэгийн хүүхдийг хүртэл ганцаараа хооллодог шүү. Тэгээд ээжээрээ үлгэрийн номоос Хүүхэн муу байна. Муу байна. Victory. Тийм үү? Жаахан хүүхэд биш том ах гэсэн. Хүүхдээ гүзээ эзэг нь аваад ирье. Хүлээгээрэй хүүхэд гэж хэн юм бэ? Эрхэм ээ. Сүү 20 нас хүрчихсэн хэрнээ ээж аав нь одоо хүртэл хоолыг идүүлж унтахын өмнө уншиж өгдөг гэсэн шүү. Тэгээд ч бас болоогүй. Халуун ногоотой кимчиг усанд дэвтэж өгсөн гэж бодлоо. Сүү ахаа би ирлээ. Оо бяцлаг чи сүүг ах гэж битгий дуудаа.